Дэлхийн шилдэг уулчдын нэг Гангаама Монгол улсын сансрын нисэгч Гүр Арагчаа. Тэд бүгд хүсэж зорьсондоо үрсэн. Тэмүүлсэн хүн амжилтанд хүрдэг. Тэгвэл Монгол залуус сансар руу тэмүүлж байна. Сайн байна уу залуучуудаа. Би тэгэхээр яг одоо Монгол улсын их сургуулийн нано химэл дагуулах хөгжүүлэлтийн лаборатори дээр ирээд байна. Тэгэхээр яг одоо миний ард Монгол улсын их сургуулийн багш оюутнууд за Монголда анх удаа тэмүүлэл нэртэй химэл дагуулыг бүтээж байна. За та бүхэн мэдчихэж байгаа Монгол улсын их сургуулийн багш нар маань өмнө Японы улсад бас Мазала нэртэй химэл дагуулыг бүтээж за Монголын анхны химэл дагуулыг хөөргөж байсан. Тэгвэл одоо Монгол залуучуудын хүсэл мөрөөдөл болсон бас нэгэн хиймэл дагуулыг одоо хийж байна. Яаж хиймэл дагуул бүтээх вэ? Одоо харъя. Тэмүүлэл төсөл бол Мазала хиймэл дагуулын дүү. Тэгээ тэмүүллийг яг зорилгын ярихын тулд эхлээд Мазалыг товчхон хэллээ тэ. Мазала хиймэл дагуул Японы улсад бүтээгдсэн. Японы орчин нөхцөлд Японы одоо багаж тоног төхөөрөмж ашиглаж хийсэн ба. Тэгэхээр бид нар өөрсдөө Японд сурж мэдж ирээд Монголдо буцаад ирсэн дараагийн алхам юу вэ гэхээр Монгол улстай өөрсдөө хиймэл дагуулаа хийдэг болох. Энэ бол бидний үндсэн зорилго. Тэгээ энэ зорилготой хүрэхийн тулд бид нар тэмүүлэл нэртэй хиймэл дагуулын төслийг эхлүүлсэн. Монгол улсын их сургуулийн оюутнууд баг болоод бид нар өөрсдөө ахлаад сурж мэдсэн зүйлээ заагаад ингээд тэмүүлэл төсөл дээр ажиллаж байгаа. Тэмүүлэл хиймэл дагуул Мазала хиймэл дагуултай хэмжээний хувьд адилхан. Гэхдээ илүү сонирхолтой үүрэг даалгавартай. За тухайлбал сансраас их дэлхийнхээ зургийг авах, хиймэл дагуулын холболтыг сансарт дахин програмчлах, Монгол залуучуудын мөрөөдлийг чипэн дээр буулгаж сансраас радио холбоогоор дамжуулах гэд олон даалгавар бий. За эднээс хамгийн чухал нь Монголдо сансрын технологийн инженерүүдийг бэлтгэж хүний нөөцийг бүрдүүлэх юм. Бид тэмүүлэл хиймэл дагуулын сансраас зураг авах даалгавар дээр ажиллаж байгаа. Тэгэд энэ даалгаврыг биелүүлэхэд бид нар хиймэл дагуул дээр хоёр камер байрлуулж байгаа. Нэг нь болохоор өргөн өнцгөр зураг дарах, нэг нь нарийн өнцгөр зураг дарах гэсэн даалгавар байгаа. Хоёр камер маань нэг нь 5 мегапикселтэй камер, нэг нь 2 мегапикселтэй камер байгаа. Бидний сонгож авсан камер болохоор зөвхөн commercial ингийн худалдаанд байдаг камерууд байгаа. Тэгэхдээ энэ камерууд нь өмнөх Мазала хиймэл дагуул дээр яг сансарт ажиллаад туршигдсан камерууд байгаа. Бидний тэмүүлэл дээр өөрчилж байгаа зүйл болохоор камера хиймэл дагуулынхаа дотнотлын хавтанлуу арай гүнлүү нь хийгээд тэгэд камера нэмсэн байгаа. Хоёр камер болгож. Хиймэл дагуул маань болохоор accommodation буюу дээшээ хөөрөхтэй юм хайрцагт орж хөөрдөг байгаа. Тэр хайрцагт хөөрхийн тулд хиймэл дагуулын их биеэс нааша 5 мм илүү гарч болохгүй байгаа. Бидний камер болохоор урдаа линзтэй. Тэр линз нь урт болохоор тэр шаардлагыг биелүүлэхгүй байсан учраас бид нэр тэр шаардлагат баригдаад камера хоошоо сөрлөж гүсэн байна. За манай систем болохоор EDSS буюу тэнхлэг тохируулах өдөртөх систем байгаа. Хиймэл дагуул маань нам орбитод орохоор жингүүдэлд ордог. За тэгээ жингүүдэлдээ болохоор өөрийнх нь тэнхлэгийг өдөртөх боломжгүй. За тийм учраас дэлхийн соронзон оронтой харилцан үйлчлэх соронзон орныг одоо энд гаргацсан байгаа оромгийн тусламжтайгаар гаргаад за тэгээд тэнхлэгээ ол өдөртөн. За тэгээд тэнхлэгээ өдөртөх гол зорилго нь юу вэ гэхээр хиймэл дагуул маань одоо камертай тэнхлэгээ дэлхий рүүгээ харуулж чадахгүй болвол зураг авч чадахгүй. За тиймээс манайх болохоор одоо камерыг дэлхий рүү харуулж явах тэр удирдлагыг хийх дэд систем байгаа маа. Ийм олон юм нэгтгээд ийм жижиг гэмтэр болгочтой юм байна шүү дээ. Одоо энэ бол тэмүүлэл хиймэл дагуулын маань одоо тижэлийн хэсэг байна. Тижэлийг нь table sat буюу одоо ширээн дээр ингээд бүх хэсгийн жижиг жижигээр нь дэлгэж тавиад тэгэд одоо энэ тижэлийнхаа хэсгийн үйлдэлүүдийг шалгаж байгаа. Одоо тижэл чинь бусд одоо хэсгүүдээ хүчтлэр хангах ёстой шүү дээ. Хүчтгүүдлэр
тэр хэсгийг нь шалгаж үзэж байгаа үйлдэлүүдийг нь ерөөхдөө function зөв ажиллаж байна уу гэдгийг шалгаж байна. Хүмүүр мөрөөдөлтөд хүрэхин тулд өөр өөрийн цаг хугацаагаар аялдаг. Энэ аяллыг та бидний тэмүүлэл хөтөлч урагшлуулна. Тэгвэл тэмүүлэл төсөлч гэсэн сансарт хөөрөх тэр зорилготой хүрэх гэж бас л цаг хугацаагаар аялж урагшилж байна. Өөрийн гэсэн саад бэрхшээлтэй тулж, давж, туулж, шийдэж урагшилсаар нэг жилийг үдээд байна. Би яг энэ одоо хугацаанд ерхдөө төслийн менежер ажиллаж байсан. Тэгээд мэдээж энэ нөгөө нэг төсөл юм чинь баг хамт олон байгаа. Тэгээд баг хамт олон донд ингээд багийн ажиллагааг ингээд бэхжүүлэхтэй баг хамт олныг ингээд хуралдаа ингээд цуглуулах гэх мэт юм тийм асуудлууд аюу хардаг гэсэн. Тэгээд нөгөө оюутнууд тус бүрдээ өөртөө ингээд хичээлтэй учраас хичээлийн зав занд ингээд тааруулж хурлаа цуглуулах. Тэгээд мөн тэдний нөгөө нэг зав загийг нь харж байгаа. За тийм юм аа хийгээрэй, чи дараа 7 өнөг тийм зүйлийг хийцэн байх ёстой шүү гэд тийм чекүүдийг бол өгдөг. За параметрал ингээд цахилдаг гэсэн. Бид нар нөгөө PCB зурга техникийн зургуудаа ингээ гарангуут за энэ багт ийм ийм элементүүд хэрэгтэй шүү те одоо эсрэгүүцэл конденсаторч гэдэг юм уу те яг ямар хэмжээтэй ямар элемент тетэн сэрхийг орох вэ гэдгийг ингээ чагсаалт гаргаад өгчдөг. Тэгэхээр ингээ чагсаалтаа харжгаад захиалгах компани руугаа явуулаад үнийн санал аваад ерөөдөө захиалга явуулдаг гэсэн. За тэгэхээр хиймэл дагуул нь болохоор хэд хэдэн системээс бүтдэг. За түүний нэг нь болохоор structure гэдэг дэд систем байгаа. Structure system нь болохоор хиймэл дагуул татрах элементүүд болон бусад дэд системээ хамгаалдаг. Жишээлбэл хиймэл дагуул маань одоо пуужинд хийгээд хөөргөн биднес. Тэр үед болохоор маш их чичиргээ гэх мэт гадна орчны янз бүрийн зүйлс нөлөөлдөг хиймэл дагуул. За түүнээс нь болохоор тэр чичиргээг давах, бусад элементүүдээ гинтээх байх. Тэр талаас нь манай structure дэд систем ажилладаг байгаа. Миний зорилго болохоор би болохоор лабораторид орж ирээд хиймэл дагуул дээр ажилласнараа шинэ зорилготой болсон байгаа. Тэгээ өөрөө чаддаг зүйлийг олж авсан. Тэгээ миний цаашд хийх зүйл бол ерөөсөө хиймэл дагуул дээр одоо энэ шиг хийж байгаа анализ, тэгээ механик тал чиглэсэн мэрэгжил эзэмшээд явах байгаа миний зорилго. Монгол хүн сансарт нисээ 40 жил болсон байгаа шүү дээ. Гэтэл өнөөдөр бид нэр дахиад ихнесээ л ингээл технологи хийж эхэлж байна. Дараагийн 40 жил биднэрийн дараа үеийнхэн ийм замаар явахгүйгээр дараагийн шатнаас нь эхлээсээ гэдэг үднээс бид нар одоо тэр сансрын технологийнхаа суур одоо сурж мэдхтэй бүх юм нь тавьж өгье гэдэг юм л зорилготой. Тэгэхээр дараагийн үеийнхний мөрөөдлийг биелүүлэхэд энэ үеийнхний тэмүүлэл чухал.